Yo guys, заяа цаана. Та бүхэн дараагийн бичлэгээр уулзахад бэлэн болоод байна. Филиппинд нэгэн social influencer YouTuber 25 жилийн ял авахар болсон нэг бичлэгнээсээ болоод энэ болохоор Vitali ZD TV гэдэг нэртэй 10 сая subscribe-тай Орос YouTuber залуу байгаа. Тэгээ энэ залуу яагаад 25 жилийн ял авахар болчихов? Тэр бичлэгийг хэдүүлээ үзцгээе. Let's go. Sir, I have a question. I have a very important question for you. Can I shove this up your booty? What? Is that okay or no? Okay. Hulihin mo, kuya. Hulihin mo. Hulihin mo yan. Hulihin mo yan. He's not chasing me. I know. Boss, I want you to chase me. Can I have a hug? You mad at me? Okay. Look at that ass. Sorry. I'm gay. Hey, tell him I have a retardation. I'm autistic. Okay, I was born in this world to be free. Follow me. Oh, God, bro. What the fuck? I'm gonna fucking eat your dog. Excuse me. How much to sell your dog to China? Saan sila? Motherfucker freestyle. Motherfucker beat it. Oh, B-boy moves. Oops. Oh, fuck, I just broke my elbow. Bro, come on. I have a question for you. Can I give you a kiss? No, I have a question for you. I'm the new general in town, motherfuckers. Sir, listen to me. This patch, I'm a homosexual. They're telling me to turn it off. And you're gonna turn it off, right? No, it's Let's not. get out of here because they're going for backup. Chad, I told you, Vitali's fucking back. Real king. I want to scare somebody, but everyone's too nice here. I like you though. In Russia, I would have got knocked the fuck out already. If I did this to a cop in Russia, why are you looking at me like this? That's right. Bow down to the king. What? You have a problem? You have a problem? Uh-oh. You have a problem? Uh-oh. You have a problem? Uh-oh. You have a problem? No. What are you gonna do? Hello. Hold it. Hello. Let me hold it. Paparazzi, you are best in squash. On a paparazzi. Paparazzi. Yes, we're gonna get the fuck out of here. Security with that one. Shangri. They won't recognize me. They're gonna call more security with that one. It's fine. I look like a different person now. They're gonna call security because you got that. Give it to them. Are they still following it? Sa kanya, our permit is No, yeah. Please. Here you go. My ass. No, Oh shit. I have no idea, bro. Excuse. Okay. I just wanted to say hello. Paparazzi. Hold this, please. За та бүхэн саяны бичлэгийг үзсэн бах те. Ямар тэнэг үйлдэлүүд гаргаж байгааг те. Энэ бол ямар нэгэн зүйл одоо хэрэг стрээд эхлэхээр ямар онцгүй болдгийг та бүхэн сая үзлээ. Тэгээ энэ залуугийн хувьд их юм бол Филиппиний засгийн газараас 25 жилийн ял өгөх гэж байгаа. Тэгээ 25 жилийн ял өгөхөөр болоод тэгээ ялын өгөх гээд ингээд танилцуулаа байсан чинь мань хүний хувьд өөрөө бүр инээгээд тэгээ Филиппин засгийн газар юу гэж үзэж байгаа гэхээр гадаад хүмүүс бид нарыг маш их дөрмжилж байна. Тэгээ тэрнээс болоод энэ залууг бид нар өөрийнх нь улс руу шилжүүлэхгүйгээр өөрийнхөө Филиппин улсын хуулиар
25 жилийн ялаар энд хориод шийдэх болно гэдэг тийм хатуу арга хэмжээг авсан. За энээс болоод ерөнхийдөө инфлюенсер буюу тэр social creator гарууд бол ерөнхийдөө нэлээд айж байгаа. Энд бол нэлээд харанг дийлдсэн. Тэгээ тэр ч байтугай Филиппиний ерөнхийлөгч энэ видеон дээр реакшн хүртэл хийсэн байгаа. Тэгээ юу гэж хэлсэн бэхээр тэр яг галзуурсан байхаа энэ бол Филиппиний жирийн ард иргэдийг доромжилж байгаа, бүр дээрлэж байгаа үйл явдал. Тэгээд Филиппиний ард иргэд бол сайхан сэтгэлтэй, ийдэг гэдгээрээ алдартай. Тийм ч учраас энэ дээрлэж болно, доромжилж болно гэж бодсон юм шиг байна. Ингэж доромжилж байгаа гадаадуудаа бид нар хатуу арга хэмжээ аавна. Тийм учраас энэ залууг Филиппиний хууль ёсны дагуу шийдэх болно. Тэр улс руу нь одоо тэгэж буцааж өгж явуулах тийм зүйл хийхгүй гэдэг маш хатуу анхааруулгыг өгсөн. Тэгэд энэ бол Азийн жижигхэн орн учраас ингэж дээрлэж болно, ард иргэдийг ингэж болно гэдэгтээ хатуу тэмцсэн ийм арга хэмжээ болж байгаа. Энтэй би бас яг талархууштай байна. Монголд хүртэл сүүлийн үед нилээн юу ч хийхээр тийм хяналт авахар юу ч хийж болохоор тийм рил бичлэг хийдэг гарууд бол сүүлийн үед нилээн ихсээд байгаа. Энэ бол дэлхийд том анхааруулга болж байна гэж ойлгож байна. Та бүхэн энэ бичлэгийн талаар юу гэж бодож байна guys? Тэгэд би бүтэн үзүүлэлгүй шалтгаан гэх юм бол бичлэг оруулаад ямар нэгэн байдлаараа оюуны өмч зөрчсөн хэрэгээр миний бичлэгийг хаачих боломжтой учраас би та бүхэнд бүтэн үзүүлэг байгаа шүү заяа guys. Та бүхэн юу гэж бодож байна энэ инфлюенсер залуугийн талаар? За энэ фрак хийдэг залуугийн талаар та бүхэн зөвхөн энэ бичлэгнээс биш нэлээд хэдэн бичлэгнээс бас үдчихсэн байх. Би бас нэг хэд хэдэн бичлэгийг үдчихсэн. Та бүхэн тэрийг оруулчих болно. Та бүхэн дор байгаа хэсэгт комент үлдээгээ, сэтгэлээ үлдээгээрэй. Дараагийн бичлэгийг сонирхож үзхийг хүсэж байвал миний бичлэг дээр subscribe дарахаа мартаа guys. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр бай.